Баярлалаа. За юуны өмнө манай баатар үлэг сайд бол хэд хэдэн чухал шийдвэр гаргаад ингээ хэрэгжүүлэх гэж зорж ажиллаж байна гэж би бол ингэж ойлгож байгаа. Баяртай байгаа. Миний одоо баримталдаг байр суурь энэ Монгол одоо уламжлалт боловсролын тогтолцоонд бол юу юугүй хооронд нь уралцуулаад өрсөлдүүлээд байхаас илүү оролцоог эрхэмсэн ийм одоо уламжлалт ухаан байна. Тэгтэл бол бид нэр одоо цэцэрлэгийн наснаас нь эхлээд хооронд нь уралцуулаад уралдуулад байдаг ийм одоо буруу жишгийг хандлага тогтоосон. За энийг одоо өөрчлөхөөс өсгсүүлээд олон одоо чухал арга хэмжээнүүдийг авч хэрэгжүүлж яана гэж би ингэж ойлгож байгаа. За би бол бас энэ боловсролын салбарт одоо ажиллаж байгаа багшрын хүмүүжүүлэгч хүний хувьд бол боловсрал гэдгийг одоо юу гэж ойлгох юм бэ гэхээр зэрэг маш тогтсон ойлголт бол одоо тухайн суралцагчийн тэр нөөц боломж чадварыг нь одоо нээх, хөгжүүлэх ийм одоо зорилт байна. Нөгөө нэг одоо том зорилт бол тухайн хүнд одоо тэр хүний эрхэм ёс үнд цүүлийг одоо яаж ингэ суулгаж өгөх юм бэ гэдэг ийм л одоо хоёр зүйл байна гэж ингэж одоо багш нар бидэн зааж сургасан. За би одоо өөрийнхөө амьдралд баримтлагын зарчим энэ. Би нэг жижигхэн одоо сургууль 20 жилийн өмнө үүсгэн байгуулсан. Энэ сургуулаас, аварга сургуулаас олимпийн одоо анхны аварга төрсөн. 71 оноос бид нар жүдогийн дэлхийн аварга шалгуулах тэмцээнд 35 жил ороод алтан медаль авч чадаагүй. Манай сургуулийн төгсөгчөөс төгсөгч нарын дундаа Сагаанбаатар, Болдбаатар гээд хоёр одоо хүн жүдогийн анхны дэлхийн аварга болсон. Тэг энийг би юу гэж хэлээд байгаа вөхөр зэрэг зөвхөн одоо энэ алдартай тамирчид төрөө зогсохгүй бид одоо нэг 2000 гаруй төгсөгчийг төгсгөж бэлтгэсэн байгаа хүн хүчин нийгэмд бэлтгэсэн. Тэр хүмүүсүүдийг одоо ингээд үзэх юм бол тэр хүмүүсүүд бол дандаа одоо нийгэмдээ байр суурь зөв эзэмшээд ингээд явж байгаа. Энэ үнээс би юу гэж хэлээд байгаа вөхөр зэрэг миний төрөний хэлдэг боловсролын одоо байгууллага салбарын хамгийн одоо энэ тэргүүний зорилт бол тэр одоо үнд цэвийг суралцагчдад суулгаж өгөх асуудал бол юу юунаас илүү чухал байна гэж. Манай сургууль би одоо анх тогтоосон энэ дорн дахины Монголын энэ уламжлалт одоо соёлын дагуу хүнтэй мэдлэх хүндлэгээс өсүүлээд энэ үнд цэвийг одоо суулгах чиглэлээр нэлен зорилт болгож ингэж тавьсан. Тэгтэл одоо бодит байдал дээр бол энэ ерөнхий боловсролын сургуулийн одоо бэлтгэгдсэн багш нар чинь өөрсөн хүнтэй мэдлэхгүй юм байна шүү дээ. Захын одоо ерөнхий боловсролын сургуулиар За Баатар бүлэг сайд орвол. За. За, Баатард нь гишүүнтэй санал нэг байна. Үнэхээр бас Монголын хувийн хөвшлийн ихтэй сургуулиуд, ерөнхий боловсролын сургуулиуд, сургуулийн өмнөх боловсролын байгууллагууд бол тодорхой хэмжээнд бас Монголын одоо төр засгийн үүрэг хачаанаас үүрлцэж нийгэмд бас тодорхой үүр гүйцэтгэж ирсэн гэдэгтээ бол санал нэг байгаа. Маш сайн сургалттай. Үнэхээр бас сургуулийнхын төгсөгчдөөс нь одоо энэ нийгэмд улс орондоо тэргүүлэх зэргийн одоо мэрэгчлэтнүүд болцсон ажиллаж яваа ийм олон сургуулиуд байгаа. Энэний жишээ бол одоо манай сая Батэрдэн гишүүний хэлсэн аварга дээд сургуулаас энэ олимпийн алдартнууд, медалтнууд бол одоо маш төв дэлхийн медалтнууд олноороо төрж байгаагийн нэг жишээ. Ингээ үнэхээр бас төрөлдсөн энэ сургалтандаа бол амжилт гаргаж байгаа ихтэй сургуулиуд бол бас байгаа. За боловс энэ хүний хүн болох монгол хүн болж төлөвшүүлэх ер нь бол энэ монгол өв соёлыг нь одоо багаас нь эзэмшүүлэх энэ асуудал руу одоо сургуулийн өмнөх боловсролын байгууллага ялангуяа цэцэрлэгийн насанд нь дээр нь бага ангийн хөтөлбөрт нь бол одоо илүү түлхүү суулгаж өгөх ёстой юм байна. Бага ангийн хүүхдүүдийг одоо хооронд нь бас уралдуулах, өрсөлдүүлэхээсээ илүүтэй илүү багаар ажилладаг болох ёстой юм байна. Багийн хичээл, багийн төрөлдсөн тэмцээн уралдааныг бол зохион байгуулж болох юм байна гэдэг дээр бол манай боловсролын хүрээлэнгийн эрдэмтэд бол одоо бас санал зөвлөгөөнүүд бол маш их өгж байгаа. Тэгэхээр бид нар бол уншуулж, бичүүлж, бодуулж, сургахаасаа илүүтэй эхлээд
хүн болгож сургах, хүн болгож төлөвшүүлэх гэдэг асуудал руугаа бол анхаарахгүй бол бид нар хэтэрхий академик сургалт тал руугаа, хэтэрхий энэ ном сурах бичиг рүүгээ хандсан энэ сургалт руугаа хандаад яг одоо манай уламжлалт сургалтын тогтолцоо уламжлалт Монгол сэтгэлгээнээсээ бас хэтэрхий жаахан зөрүүтэй юмнууд яваад ийм байдалд хүрчихүү дээ гэдэг ийм байдал анзаарэгдэж байгаа учраас бид нар энэ жилээс одоо сургалтын агуулга энэ цөм хөтөлбөрийн энэ агуулгад бол тохиргоонууд өөрчлөлтүүд хийж бас энэ чиглэл рүү нь сурагчдыг бас сургах хүмүүжүүлэх тал руугаа бол оруулахаар ингээд ажиллаж байгаа. 2019 оны хичээлийн жилээс бас бага ангийн хүүхдүүдийн сургалт агуулгад бол нэлээд өөрчлөлтүүд орж ачааллыг багасгаж илүү хүн болох тал руу нь ингээд хөтөлбөр агуулга юмнууд ороод явна гэсэн ийм зүйлийг бас танд хэлье. Баярлалаа. За баярлалаа. Бат Эрдэнэ гишүүний санаачлагаар Монгол хүний ёсчуудаг ёс суртахууны хүмүүжил олох асуудалтай холбоотой хууль энэ төсөл босруулах ажлын хэсэг одоо байгуулагдаж ажиллаж байгаа. Өөрөвлөвл хүн болох багаасаа хүлэг болох хунагнаасаа гэж хүн болгон математикч болох албагүй. Хүн эргэн болох ёстой, хүн болох ёстой. Тэр талаар энэ Монгол хүний ёсчуудаг ёс суртахууны хүмүүжил олох энэ зогц бодлогыг босруулж Бат Эрдэнэ гишүү ажиллаж байгаа маа ухралын дараа захирамжаар ажиллах хэсэг. Энийг бас босоо сонирхооны ам бас хамтарч ажиллаж дэмжиж ажиллараа гэдэг юм төчмөд хэлий. За одоо зочид танилцуулъя. Улсын хурлын гишүү Амар Заяа Ил Инх Болд нарын урилгаар Өмнө Говь аймгийн соёл урлагийн салбарын удирдлагууд улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. За улсын хурлын гишүүдийнхаа нэрийн өмнөөс та бүхэнд ажил амьдралд хамгийн сайн сайхан бүхнийг хүсэрөөё. За одоо ундраа гишүүн асуултаа асуув. За